Сайн бацхан өрхөн мөнт үзэгчтэй. Танин мэд хөхлөөр өрөөтэй Занги ТВ-ийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаараараа бид нар Монголын түүхийн за маш сонирхолтой нэг хэсэг болох Киви нор усыг өмнөх дугаар дээр эзэлж аваад дууссан. За бас мөн өмнөх дугаар дээр одоо Финлянд болон Шведийн хаадуудын талаар ярьсан бас нэг бацхан тохиолцооны талаар. За энэ тохиолцоо нь бол үндсэндээ хэрвээ монголчууд Ява мөрний дагаад ороод ирэх юм бол хамтарнаа гэсэн нэг юм тохироо байгаа. За тэгэд одоо Ахмад төвөгд маань дайны одоо үргэлжлүүлээд Киви гизлээ дууссан. За Монголын түүхэнд бол одоо энэ томоохон ялтын дараах нэг бяцхан найр байгаа. За энэ найр бол нэлээд цуутай найр, боссон найр байгаа. Тийм. Энэ талаар. За ер нь бол энэ найрыг мэдээжэрэг бэлдэж байгаа юм л та. За гэтэл Каменец, Колодиашин гэдэг хотууд бас Кивир үсийн мэдлэлд байсан болохоор эсрэг үтсэн. Ерөөсөө Батсубедо хоёр тэр хоёр хотыг очоод шууд нэг нэг өдрийн дотор байлдаад эзлэх тавцсан. Нөгөөдүүлэнч бас тех удаа эсрэг үтсэнгүү. Ингээд олон хотуудыг нь эзлээд иргэн тойрны олон хотуудыг эзэж дагуулснаар Кивин байлаг боёо одоо Кивин руус бүр мөсөн монголчуудын гарт орлоо. За ингээд эдлсний дараа ингээд найр хором ингээд болсон. Тэгж байтал бат мэдээч хэрэг юу? Чингис хааны ууган хүү зүчийн хүү. Ахмад хүүд боيو одоо Чингис хааны ач нараас том авга ахна. Авга ахна штэ. Том хүү гэх нь хүү. Орд, бат, бэрх, боол гэд ингээд явж байгаа л да. Зүчийн хүүхдүүд. Зүч чинь нөгөө ухаа үжин гэдэг хатнаас нь орд бат хоёр төрөөд бигдамиш хатнаас нь бэрх боол бэрх бэрхчэр төрсэн. Тэгээ бас нэг хатан байгаа. Тэрнээс нь бас нэг боол гэдэг. Ингээд юу зөвчин бас их хатан олон тал хүн л дээ. Энэ манай хааны хүүхдүүд бас бүгдээрээ хатан олон тал байгаа л та. За ингээд мэдээж хэрэг найр болоод одоо бүгдээрээ сайхан хөлчүүрхэн нь дээ. За ингээд хөлчүүрхэд ингээд эхлэхэд хамгийн Ахмад авга батад энэ хундгийг барья. Бат одоо үгээ хэлнү гэд. Бид нэр хамтдаа Кивирусыг үгүй болголоо. Одоо ингээд цааш цаашдаа бид нар өшөө олон улс орнууд руу хөдөлцөхөх болно. Тиймээс цаашдын их ялалтыг Тэнгэр бидний гівэх болтох бай. Би энэ хундгийг тулгаж байна. Ингээ өргөн барьж байна гэд бат ингээд уусна л да. Гүйг хаан хүүгийн туслах илжигдэж анжин. Энэ үед гүйгийн хажууд суужлаа. Таа ч н одоо хаанчилж байгаа их хаан өөдөгийн Ахмад хүү. Гэтэл бат яхаар үг хэлдэг байна. Тэр наа байр сууриа хар л да. Бат хамгийн хүндтэй судалт суудсан байхад таны яагаад ингэж хол суулах вэ? Ер нь энэ бол нэг л ондоо юм болж шүү. Чам дэг санагдчихэний үйлчгдээ. Тэглгүй яах вэ зэнтэй? Гүй гизэнтэй минь би зүгээр бодлоо хэллээ. Ойлголоо. Бидний энэ ялалт Ахмад хүүдийг би өнөөдөр та бүгдээ удирдах ялт байгуулсан учраас ирээдүйд Монголын их хуралдаа болох юм болвол би хаан болохгүй гэх гарцаа алгаа. За одоо ингээд нэлээд чанга үг хэллээ. За одоо бати үг гарсан. Гэхдээ үг их боломж байхгүй шүү. Тэр чинь ийм байхгүй. Ахмад хүүдийн их дайныг удирдах явж байгаа юм байна. Зүчид хойд зүгийн байгаль нуураас их инээсээ хүртэл газар нутгийг зүч байлдан дагуулж ирсэн да. Энэ газар нутгаа өөрөө захираараа гэж их эзэн хаан өөрөө өөрт нь хэлж ирсэн. Гэтэл их инээсээгээс хашаага Хорезм руу дайлаар мордоход зүч чинь ойн иргэдийн өөрийн мэдлэлд оролцсон байсан шүү дээ. Зүч цаашаага Каспийн тэнгис хүрсэн. Одоо баруун зүгийн Хорезмыг байлдан дагуулах танд зүч бол маш сайн оролцож байсан. Ер нь Чингис хааны хүмүүс оролцож байсан. Чингис хаан гэрээслэхдээ их инээсээ Каспийн мөрөн Каспий тэнгис болон их инээсээгээс цаашаага зүчийн хүмүүс автгаа гэсэн тийм зарлиг гэрээс хилцэн шүү дээ.
Энээс цааш ийм уудам өргөн газар нутаг дан ганц зүчихний мэдлэлд орно гэдэг бол цагаадаа өгөөдөгийнхний хувьд бол сонин чамлалтай санагдаж эхэлсэн. Яагаад дан ганцаараа зүчихний нэг эзэмшдийн гэсэн тийм. Ингээд өөрийнхөө хүүгүүдээ дайнд явуулахдаа маш сайн байлд болж өгөл. Ер нь зүчийн эзэмшлээсээ бас нэг жоохон газар нутгийг бол ер нь өөрсдөндөө нэгтгэж аваараа гэх тийм. Мэрсэр нууц даалгавар өгсөн байх магадлалтай шүү дээ. Энэ нь одоо бас энэ цаашдын зөрчил болж байгаа. Ингээд бат сая нилэн чанга үгэлжлээ. Би бүх ахмад хүүгүүдийг удирдан энэ данд ялт байгуулж байгаа учраас ирээдүйд тал нутгийн их хурлдаа болох юм бол намайг хаанаар өргөмжлөхгүй гэх. Тэмэ? Үгүй гэх юу алгаа. Би одоо өргөмжлөхт магадлал өндөртэй олчлоо л гэж одоо ийм дуугарсан. Энэ данд надад маш их тус болсон эрхэм хүнд дүүнер болон өөрийн багш Сүбэдэд би талархалснаа илэрхийл ухааны мэржилтэй. Гүй гэзэнтэй сонсов. Өвөө дааны Ахмад хүү та хаан бах могдол өндөр шүү дээ. Бат юу ярва? За яг энэ үед өгөөд бол хэцүүдсэн. Би үүн дээр нэг юм хэлэх гээд байна. Энэ нэг дундгарын төшмөлүүдээс болж энэ нэлээ асуудал үүсэх байх гэж бодоод. Юу н хизээ тийм бэ? Дундгарын төшмөлүүд гэж байгаа шүү дээ. Юу н альч газар ялгаа алга. Өнөөдөр ч гэсэн мэдлэг гүйцэтгэе. Сайда таны үгийг би дагнаа. Аа гişүнэ таны хойноос зүгээр таны ардал бий шүү. Айлууд сайд дээшээ. Гişүн таад ийш яв. Юу хэрэгтэй вэ? Би ингээд сүм төшөө тгий инги. Ийм минут байгаа штэ. Идэр чин доошоо жирийн ард түмнүүг харахаараа яг гэдэг нь би бол тэрний туслах энэний зөвлөх. Намаг хингэж удаад байгаа. Аа энэ ийм дунд шатныхны нэг юм байлаар зам байдаг байхгүй. Ер нь альч усад байдгийн. Хаач байгаа. Өнөөгийн манай Монгол бүр амар байна. Яг ийм юмнууд бас чинь болж ирнэ. Бас их асуудал их гардаг. Бата. Чи юу яриад байгаа юм бэ? Чи ирээдү хаан болох гэе юу? Яста сансны чинь гарц. Яагаад үгүй гэж гүйгээ. Бид нар хааныг их хурлтаагаар шийддэг үсттэй. Тийм болохоор зэрэг би болохгүй гэх баталгаа чи гаргаад ирэл тээ. Тийм юм байхгүй. Нэгдүгüрт чи намайг одоогийн агуй хааны Ахмад хүү гэдгийг мэдж байгаа. Гэтэл чи намайг хаан суулгаж байгаа. Өөрөө хүндтэй байранд суучаад одоо намайг хаан суулгаж байгаа юм бэ? Бид нар чин ахын дүүсийн дараалаар сууж байгаа шүү дээ. Тэгж ярихгүй. Чи Монголын хаан болохгүй. Чи чадахчгүй. Чамаг болохгүй. Тэгэд чи авга ахыгаа хүндлэхгүй байгаа мó. Биш үеэл ахыг одоо том үеэл нь шүү дээ. Чи хамгийн ахмадыгаа хүндлэхгүй. Гүйгэ. Чи ах цахаа алдчих те. Яг энэ үед гүйгийн дүү бүрий. Бат чи арай хитрхийг санаарах чинь мэдв. Чиний санаа чинь тэнгэрт байна. Саачи чинь газарт байна. Чи бол яг үнэндээ мэрэгдийн золбцсыг хөөхд. Тэм болохоор зэрэг чи хаан болохгүй. Бүрий над үгээ бодож ирээрэ. Яалаа гэж. Чи бол зүгээр л нэг сагалтай чавган цэцтэй бата. Бүрий одоо миний төвчээрийг чи барж шүү. Гэтэлгүй чи зүгээр нэг салга авгаш тэ бата. Юуг нэ? Та нар намайг ер нь хингэж удаад байгаа. Яагаад та нар намайг хүндлэхгүй байгаа юм? Би танаасын хамгийн ахмад нь. Би бол их хааны ууган ач хүү шүү. Чи ой, мэрэгдийн золбсаа мэдхгүй өртчихэж. Юуг нэ? Наад үгүй одоохон чи наад хэлсэн үгэндээ харамсах олон доо. Бүгдээрээ сэлмээс болж байгаа. Гүйгэ. Хоёлоо нэг үзчихэ. Чи айгаагүй юм бол үзье. Үзье л та хоёлаа. Тэгье л та бата. Чи нааша хүрээдэр. Чи миний гүйг ахыг байлтгаж байгаа бол би ч гэсэн яг энэ батын ах орт. Бүри. Гүйг бат хоёр уулзах. Хоёлоо уулзаалье. Муу нусхай минь. Би ч хамд яг хин ах гэдгийг үзүүлээд гэл та. Яг шибан босоод төс.
Та нар манай хоёр ахыг арай дээрлэх гэж ханала. Одоо ийм юм одоо хангалттай шүү. Би ч гэсэн тэгэж яхах юм болол зүгээргүй шүү. Та нар ер нь энэ зүчийн талынхын ер нь одоо арай хитэрж байна. Яг энэ бэрх. Хөөе, Шибан. Сэлмэ далтыг. За за. Чи сэлэн бамбаагаа авчих. Над хоёр хутга байна. Би чамд хоёр утгаар л үзнэ. Би чамаг өчөөд өгье л доо. Хүрээдэр. Өө яаж байгаа чинь энэ вэ? Ахнараа. Та нар одоо болцоо л доо. Байдар. Хадан. Та нар хэний талд юм бэ? Та нар одоо энэ болсон дээр баха. Энэ одоо бас байдал арай дэнд чинь. Бид нар бол аавынхаа тушаалаар явж байгаа. Бид нар чи цагаатагийн хүмүүс. Бид нар энэ дайнд явж байгаа. Та нар ч одоо юу болж байгаа? Яг энэ үед мөнх ахнараа одоо болцоо. Мөнхөө. Энэ чиний асуудал ш. Чи хоол. Энэ батад нэг одоо л нэг учрыг үзүүлэхгүй бол мөө бие тоосон замтай юм та. Тэгэж ярих юм бол хэн бие тоолоо? Чи юу хийсэн бэ гүйгэ? А? Чи юу гайхуулсан? Чи ямар гавья байгуулав? Хэн ганцаараа умард руусын нутгийг эзэллээ? Хэн ганцаараа Москваг шатаасан? Хөлгөн ах байхгүй байхад та нар одоо арай дэндэж шүү. Гэхдээ би одоо та насыг удирдах таа. Тэгэж ярихгүй шүү бата. Тэгвэл нааша хүрээдэлт чи. Хүрээдэлт чи. Нааша хүрээд. Яг ингэ байлдаад гисэн. Өө болцгоо. Та нар чи яаж ийна болцгоо. За ингээд бат гуйг хоёр ингээд байлдаад бүрий орт хоёр ч гэдэм үү ингээд. Ингээд ихэсэл л дээ. Бэрх Шибан хоёр бас ингээд бодолцаад ингээд ихэлсэн. Болцгоо. Та нар чи яаж байгаа юм бэ? Хааны хүүд үсттэй. Алтан үргийнх ингээд бие үнтэйгээ ийм байж болох юм уу? Би таануусын өвөөтөө ч мөр зэрэгцэж олон дайнд орсон. Олон тулдаанд орсон шүү. Би таануусын багш болно. Өгөөдөө хаанаад ийм зарилгийг өгсөн. Сүбэдэ. Сүбэд ахаа. Тэгтээ энэ гуйг эхлээд бата чимээгүй. Гунаад бат ч нөөрэө юу ярсныг та санаж байгаа үсттэй Сүбэд ахаа. Гуйг чийч гсэн дугаа бай. Би хааны удам би алтуур гэж хэрвээ бие өргөмжлөөд байх юм бол тэр хүн хинч байсан цаазлаараа гэж их хаан өгөөд надад зарлиг болгосон. Ахаа та нар хоорондоо яг ийм зан гарах юм бол би бүгдийг чинь цаазлах болно. Би хааны тушаалыг биелүүлнэ шүү. Болцгоо. Цэргүүдийнхээ өмнө яаж байгаа юм та нар? Ахан дүүс байж биеинтэйгээ яаж байгаа юм? Бусад ах дүүсийнхээ өмнө яаж байгаа юм? Гуйгэ. Бат хахасаа уучлахгүй. Наатгаас ч уучлахгүй гэсэн оронд. Үхсэнтэн дээр. Гуйг. Гуйгэ. Гуйг ингээ уурлаад яваад гэлээ. Бүри. Би гуйг ахтайгаа айлхан бодталтай байна. Бат гуйг хоёрын хооронд юм боллоо. Хаан ууд яагаад вэ? Ийм эцгүүдийн асуудал яагаад? Яг л биш таа биш. Одоо энэ зүч болон цагаатай зүч хоёр юм бас л ингэдэг л юм. Хүүхдүүд нь бас хоорондоо маргаантай. Энэ одоо яагаад байгаа энэ өрөөдөө өвлүүлт юм уу? Гэхдээ энэ бас нэг юм эмзэг сэтгүүрүүд айрж гин гэдэг чинь би энийхэн талаар бас ярилцаал сонсож мэдж авч ил байгаа л да. Их хаан юу гэлээ? Зүчийг бүү ад үз гэж тушаал буулгаж исэн. Их хааны тэнгэр тасны дараа энэ нэг юм бугшсаар байгаа дотор нь хадгалагдаад байж. Ядж байхад хөлч үргэцэн халан цуу болцсон байх та. Энэ үгээ гаргацгааж. Ёстол голд байдаг үгийг арх гаргадаг. Голоор амьдрдаг туулааг нохоо үргэдэг гэдэг чинь юм байна. Голын үгийг арх гаргана, голын туулааг нохоо үргэнэ гэж манай зүрэг байна шин. Энэ одоо бие биентэйгээ зөрчилдсөн энэ асуудал нилээ юу болсон? Бат Москвагч таасан. 5 хоног бүсэлж хагаад Москвагч таасан үнэн. Кивикч гэсэн бас 5 хоног бүсэлж хагаад шатаасан бол энэ бол мөнхийн хийсэн ажил. Гэтэ яах вэ? Нөгөөдөл нь гар бие орж тусал болж исэн үнэн. Би илүү байлцсан, би дутуу байлцсан гэсэн юм байхгүй бүгд адилхан байлдж байгаа. Гэтэ бат бол мэдээж хэрэг удирдах яваа байгаа болохоор илүү их байлдаанд дан ганцаараа явсан нь үнэн. Гэтэ инглээгээд би энэтэйгээ яагаад энэ эртний зөрчлийг энд сэтрээгээд байгаа нь ойлгохгүй байна. Гэр орондоо байсан бол хамаалаг. Чи харь нутагт байлдаж явчих шít.
энэ яванда юу болох вэ? Новгородыг дайлаар бэлтгэд. Цэргүүд одоо бэлнэ. Билэн бат эзэнтэй. Тэр муу олон өхтөө омог ихтэй гуйг хавайна. Гуйг бүрийн хоёр явагдсан. Хөрт шин. Хааша. Тэд нар тус тус өөрсдийнх нь зэрэг аваад хоёр хоёр дүм зэрэг аваа явагдсан. Манайх дөрөв дүм зэрэг байхгүй яваад өгсөн байлаа. Гуйг муу холчхар. Аавд очиж шовлох гэж байгаа биз. Аугаах өгөөдөө намагч арай. Шийтгэхгүй. Гуйг өөрөө муу таньч. Гэхдээ үлтэн зэрэг надад хангалттай. Байдра хата хоёр яасан. Тэр хоёрын чи үлдсэн. Зүгтээ. Гуйгээр дутав гэж. Шибан яасан. Шибан дөрөөсө дуурахгүй, хинтэч дуурахгүй ганцаараа л байна. Хоёр ахыгээ дагаж яваагүй юм уу? Яваагүй. Заац. Новгород руу хөдөлгөхөөс аргалах. Одоо бид нэг ингэж алгуурах цаг биш ээ. Новгород руу очие. Субэдэ багшд хэлээрэ. Новгород руу дэлээ. Ийхүү монголчууд. Новгород буюу их Новгород руу дэл. Дөрүн Нижний Новгород буюу доод Новгородыг эзлээд авсан штэ. Одоо их Новгород руу хөдөлж ийл. Новгородын тоолдох бичээс. Татарууд царцаа мэд иргэн тойрон маш олноор шавж иржээ. Бид ямар буруу хэрэг хийсэн болоо? Зөндөө л буруу хэрэг хийсэн биз. Бидний нүглийг цусаар угаахаар бурхан татаруудыг бидэнд илгээсэн байна. Новгородын хан дээрх бичээсэн. За энэ бол ер нь бол Новгородын асуудал одоо тодорхой болж байгаа. Новгородыг бүслээд авлаа. Новгород. Галицын дэнэл. Чи юу гэж бодож байна? Одоо татааруудыг хинч дийлэхгүй. Тэд нар хаа өрхөн мэддэхгүй. Мистислав юу болсон? Татааруудаа нэгийгээ утсан. Тэгээд ч одоо дийлэхгүй тодорхой болсон. Гэвчакийн хаан Котян яасан? Котян ч гэсэн бид нар дэрэгчээд байна л да. За ер нь олоо Новгород төр мэдээж яриг энэ асуудал бол ингэж үүсэн үнэ. Нөгөөд бүлэн цутаагаад өрөөд ирсэн байгаа шүү дээ. Би татааруудыг үнэхээр арт түмнээ бодох хэрэгтэй байна. Тиймээс татарт бууж өгсөн дээр болоо. Юу гэж бодож байна? Новгородын Ихван. Владимир. Алексеевич. Тийм ээ. Новгород одоо Москвагийн рүүстэй, Киев рүүстэй адилхан хувь тавилттай болно. Новгород эзлэгдэх юм бол дорнод Европ яахыг мэдчихэв үү? Бид нар ч гэсэн тэгвэл яахыг мэдчихэж байгаа биз дээ. Татарын хаан ингэлээ. Бат гэсэн. Бат хаан руу илчээв. Боож хийчихлээ. Харин зүхтэн зүхт. Би хотоо барьж үлдээ. За энхүү Новгород одоо ийм шийдвэр гаргасан. Гэхдээ ер нь би нэг хэлээд байна. Алуулж ирсний арт өмнө алуулж ирсний ард ер нь. Бууж өгсөн хамаагүй дээр болчиход байх хэвээр. Би бол тэгж бодчихно. За ингээд бидний дайсан руус олон каманаудад орогнол өгсөн гэсэн шалтгаан одоо дараад нь гаргаж ирнэ шүү дээ. Руусчууд болон каманаудад ийхүү зарим юунууд бол зугцсан үнэ. Тэрнийг нь би бас одоо бас хэлэх хэрэгтэй байна. Ингээд Унгар руу нөгөөдөл нь цутаад явж гүссэн. Дараагийн одоо Унгарын хаан тусын амьдрал гэж одоо гарч ирнэ. Ийхүү Новгород бууж өгснөөр одоо монголчууд шууд Европ руу ороод ирлээ. Зүүн Европ ингэж хил тавьж эхэлсэн. Харин Бат хаан цэрэг бууж өгсөн арт өмнүүдээр сэлбсэн.
Ер нь энэ Кивийн дайнаас хойш гуйгийн нэрс нэх одоо гарахгүй л дээ. Ягаад гэвэл явчлаа шүү дээ. Явчлаа. Батхан цэрэгээ ингээд бууж өгсөн арт өмнүүдээр сэлбэд 1240 оны сүүлээр Изслав хотыг эзэлж авсан. Ингээд Изславс хотыг одоо эзлэхэд Изславс шууд за бууж өгье болийл гэж хэлсэн. Харин үүний дараа Владимир Волинский ванд улсын ээлж болцсон. Владимир Волинский улс эсэргүүцлээ. Бид нар танаас захирагдахгүй, татааруудад дарлагдахгүй. За яг ийм шийдвэр гаргасан. Ингээд Владимир Волинский одоо улсыг одоо эзлэхээр монголчууд дайрсан. Гурван өдөр зай завсарлаггүй байлтахад ард түмнэнч өдрөдөгч нь чайсан. Владимир Волинский улс ингээд Монголд эзлэгдсэн. Бууж өгсөн. Энэ хот ингээд эзлэгдээд Оросын нэг ванд одоо улс ингэж эзлэгдэж байгаа юм. 1241 оны 2 дугаар сарын сүүл Монголын өмн замын цэрэг өштөн команууд эднүсийг ивэл давсан Мажарын 4-р Бела вангийн цэргүүдтэй холбоо тогтоосон Галицийн вант болсон. Галицийг Данил удирдаж байла. Өөр Галицийн вант болсон хүн. За одоо Унгартай холбоо тогтоо. 4-р Белатай холбоо тогтоо гэж ингэж хэлж байла. Хар хором Монголын эзэнт гүрний нийслэл. Ихан өгөөдөгийн өргөө. Ихан тамин. Баруун зүгээс Ахмад хүүдийн аяндаанаас таны хүү Гүйг бүрийн хоёр хурж ирсэн. Танд бараалахыг. Оруул. Юу болов? Батын бие тоосон зан арай дэндлээ аваа. Тэр өөрөө ирээдүйн Монголын хаан болох мөрөөдөлтэй байгаа юм байна. Нэрэ шүү аваа. Эн дээр нь Гүйг ах битээр хоёр нүдэрэ чарсан. Хоёр чихээрээ сонссон. Өөр яасан? Харин Шибан хамт явахгүйгээд үлдчихлээ. Өөр юу болсон? Тэгээд би баттай муудалцсан. Тийм үү. Яг одоо надад Сүбэдэгээс ирсэн, Эгч анжин Сүбэдэгээс ирсэн загтал байна. Энэ загтлыг би ингээд тоорыг бараалахаас өмнө уншлаа. Би тоор төш Сүбэдэд итгэн. Сүбэдэ бүх хүннийг л надад бичсэн. Тоор яаж байгаа? А? Гава, хэн чамаг яар гисэн? Их хаан чиний өмнө байна. Газар битэн ширтээд ээ. Над руу харгүйгээ. Чимүү өндөг шиг ялзраад хүл таарна. Ахмад хүүдийн дайнд чи явсан. Би чамд итгэж явуулсан. Яаж нэрээ хөөдөж байгаа чинь нэв? Тэгтээ батын хийсэн үнэхээр дууга тат. Чамаг мэрэгдийн золбоц. Тэрний уруудам гэж яриад байгаа гэж нь надад бүгднийг бичсэн мэдв. Цагаад ах өгөө, цагаад ах зүч ах хоёр дандаа ингэдэг байсан. Энийг би мэднэ. Одоо та нар бас энэ уламжилж авч байгаа юм уу? Та нар энэ хэнийгэ дуурайгав? Чөөрөгөө юу гэж бодоод байгаа юм бэ, Гүйгэ? Бүри, тоёр ирнэ өөрсдөгөө юу гэж бодсон юм? Ахмад хүүдийн аян дайнаас тэгээд хүрээд ирдэг цэргүүдийнхээ өмнө ямар үлгэр зүшээ үзүүлж байгаа юм та нар? Цэргүүд чинь хараад юу гэж бодсон байх уу? Та нар нэрээ бодсонгүй юу? Ядаж байхад чи миний Ахмад хүү гэдгээ мартачаа юу? Яагаад дуугаагаад байгаа юм бэ? Би ч хамаг яг одоо бид хоёрыг хоёлон гэж цаацлан мэдв. Надад цааслах бүрэн эрх байгаа. Аваад гэхдээ би аавын байр сууриас таануусыг харж болно. Хааны байр сууриас л үгүй. Цаацсан чи яадаг тоёрыг? Хаан та яасан бэ явуулж цай? Та хитрхийх хилгэнсэн байна. Тийм учраас Алтан ургийн хаан хөвд жаахан ивэл үзүүлж ийн удаа сануулга. Ойлгосон явуулж цай. Ойлгож байна. Түр гар. Тоёрыг харахаас дург өрч байна. Дарсаа өдр. Гэхдээ хаан та
дар савэ дэрэ. Цагаад ахыг дууд. Хаан дүү юу болов? Гүйг бүрий хоёр. Би энэ хоёрын өмнөөс хичээд байна. Бүгд л Ахмад хүүдийн аян дайнд явчаад энэ хоёр одоо цэрэг авчир, өөр өөрсдийнхөө цэрэг авчирч яаж байгаа? Чиэд энэ дүү эрхлүүлчээгүй юу? Гүйг л цагаад ахаа таны хоёр хүү байдар хадаанд энэ ч байлдаал явчихлив шүү дээ. Энэ хоёр юм яац юм? За за тайвшир. Та татах уу? Ахтаа нэг жүнс. Аяхалчих. Энэ дарс гэдэг чинь нэг веномын л муугаад байна. Цагаан арх биш шүү. Гэхдээ өгөөдөг түүхэнд архичин хаамаан гэл нэг юм яриад байгаа. Яах вэ? Гадаад улсын түүхчнэр нэг архины л үүс юм шиг л доромжилж байлээ л дээ. Бор дарсанд шунаг болсон гэдэг нь бол Монголын түүхэнд ч бичигдсэн. Гэхдээ нэг зах хэд захгүй те найга алдсан бол архичин бол байгаагүй юм. А гэхдээ бор дарсанд бол шунаг байсан үнэ үнэн. Яг Монголын түүхэнд хамгийн архичаа ингээл бас бичгдэл байна. Гэхдээ яг өгөөд аа бол бор дарс их уудаг. Нэгдүгээр их дуртай болсон юм болов уу? Хоёрдугаарт хаан хүний ажлын стресс нь өөрийг нь зовоосон юм уу? Уу янз янз зил аргал байгаа байл. Шалтгаан байгаа байл хүү дээ. Тийм л баг. Харин тий. Тэрнээс биш. Оо ашгүй би хаан болцсон би архичин болно гэсэн юм бол байгаа. Цагаад аха. Би хоёр хүүгээ одоо яаш хийх юм бэ? Цаазар авсч багтаад байна. Яах вэ? Залуу усуд байна шүү дээ. Алдаж гинтэл хэз. Тийм л дээ. Гэхдээ ямар чухал юм дээр алдаж байгааг та мэдэж байна. Их засаг хөлн дээр энэ нэг хаан хүүд ингл юу болохыг заасан байгаа шүү дээ. Яах вэ? Эний чи өөрөө шийд. Би бол зүгээр энэ удаа сануулчаасаа л гэж хүсэж байна. Алдаа л хэз дээ. Ангуутайгаа байлдаж байгаа шүү дээ. Ойлголоо. Гүйг бүрийн хоёрыг оруулаад тэр. За яасан? Тэр ангуутайгаа. Ялангуяа гүйгээ чи ангуутайгаа гэрээс агарч байна. Чи дайм байлдаан гэдгийг мэдхгүй байна. Юу болдгийг мэдхгүй байна. Чи дэндүү туршлахгүй байна. Ата яах вэ? Ухаан сухаас. Тэгэхээр үндэ чи өөрийгөө өөрийнхөө чадлаар өөрийнхөө хүчээр Оросыг ганцаараа эзлэн гэж одоо юу? Чи чамаа гэрхээр Оросууд Русчууд буугаад өгсөн гэж бодож байна уу? Русыг чи өөрийн хүчээр ганцаараа эзлээгүү. Чамаа хараад Русчууд бууж өгөөчгүй. Таануусыг бүгдийг чинь хараад Русчууд бууч гисэн. Русчууд ялагдсан. Харин чи өөрийгөө 2-3 хүн олзолчаад ихэнх цансна. Чи үнэндээ мөн чи ишигч олзолж ирээгүй шүү дээ. Гэхдээ би уулна сүбэдэ надад худлаа хэлэхгүй. Би чи өөрийгөө өмөрөөд байгуйгээ. Чамаг хатуугаар шийтгэж болно. Гэтэ энэ удаа яах вэ? Сануулга өгье. Эндээ ирсэн бол амар та хоёр. Ер нь та хоёр ч гэсэн. Бүри. Гэхдээ би ахыгаа өмөрөө дугаавэ. Дугаа татчихъя. Та хоёрт би анхааруулъя. Дахиад их хаа миний хүү юм бэ чиж? Ийм асуудал гаргаад ирэх юм бол өөрсөндөө гомдцоогоо. Энд амар. Хэд хоногийн дараа нэмэлт хүч аваад яваа. Субэдэ нэмэлт хүч хэрэгтэй. Би эндээс нэмэлт хүчийг явуулах гэж байна. Ойлголаа. Гарч олно. Өгөөд хаан хоёр хүүгээ сүрхий загинч. Гэхдээ бас зүйл байх л да. Ингэ загинч байгаа. За мэдээч хэрэг гүйг буцаад ирцэн л дээ. Авда хилэн мэлэнч гэсэн юм уу? Яасын одоо ингэ. Галицийн Даниэл өөрийнхөө цэргээ бүгднгийн цуглуулад команчуудыг ивэлд авчаад байла. Наашаа эднэр Новгород буугаад өгцөн байна Даниэл эзэнтэй. Великий Киниас одоо тэ их вантаа. Косуудаар одоо усаа усын өдрөдөгч аа гэж дуудаж байна шүү дээ.
одоо бид нар ганцаархнаа дисгүй. Галицийг одоо яах вэ? Хамгаалах хэрэгтэй. Бид хамгаалах ёстой. Ойлгомжтой. Бид нар л татаарууд маргааш ирнэ. Манай туршилт өгч хэлсэн байлаа. Галицийг хамгаалахад бэлд. Галицийн Даниэл бас нэгэн хашир удирдахч байсан. Кивир үстэ хүртэл тусалдаж ингэж явсан л да. Чадсангүй. Ийхүү татаарууд Галицийн хотын дэргэд ирээд бууж өг гэжээ. Даниэл өөрөө 2000 зэрэг авна. Шууд хадааны зэргүүдтэй тулж байлцсан байна. За энэ тултаа баг 2 өдөр үргэлжилсэн. Маш сайн тололцсон. Харин үнэхээр Монголын цэргийн сахилга бат ямар эмх журамтай байлддгүй гэдгийг хадаан жанжин сайн харуулсан учраас энэ тултаанд бол Даниэл ялагдан команууд эднэрээгээ дагуулсан өнгөрлөө цутасан байна. Галиц хот эзлэгдсэн. Галиц хот эзлэгдсэний дараа 1241 оны 2 дугаар сарын сүүл 3 дугаар сарын эхэн Галиц хот эзлэгдлээ. Орсын одоогийн Орсын 10 гаруй вант улсаас гадна одоо Булгари хаант улс, Хипчакийн хаант улс, Алан, Черкес, Асу, Мардав, Буртас, Башкир, Эрза, Саксин, Чуваш зэрэг 10 гаруй улс үндэстнүүдийг 1237 оны намраас 1241 оны хүртэл 2хан жилийн бараг 3хан жилийн хугацаанд юм да монголчууд бүр өмсөн өөрийнхөө мэдлэлд орж эзэлж авсан байна. Нийт 60 гаруй хотыг эвдэж сүйтгэжээ. Ер нь Батсүбэдээр анх Орсыг 5-6 сарын хугацаанд байлдан дагуулъя гэсэн төлөвлөгөөдөө гаргаж ирж байсан л да. Харин ингэж жилээр утсан нь ард талд нэг Кипчак, Мордав, Башкируу дахин дахин бослог гараад исэн болохоор зэрэг Үүмэн гаргасан нутгаас одоо хоёр чуда Кипчак их тал руу эргэж гидэг буцаж холын аян бас нэг хийж исэн. Ижилмөрийн ижлийн Булгараас Крими хайг хүртэл 1400 орчим өргөн уудам, тэ 1400 км одоо өргөн уудам тал хээр нутгаар Кипчакуудын эсэргүүцлийн голомтыг хаа сайгуу дараад өмнө зүг Кавказын талаас довтлох аюулыг сэрэмжлэхийн тулд Дербент хүртэл буюу Төмөр Аалх хүртэл 1600 орчим км газар давссан Цэрэг Дайны нүсэр том операциудыг амжилттай гүйцэтгэсэн. 1812 онд Наполеон Орос руу ороход түүхэнд байгаагүй аимшигтай хөлдөжсэн, хүүтэн болсон. 1942-43 оны үед Германы Гитлер Орос руу ороход бас л аимшигтай хөлдөжсэн. Наполеоны цэргүүд хөлдөж үхчихсэн бол бас л Германы цэргүүд хөлдөж үхчихсэн. Орос руу ингээ дайрахад бас айхтар хүүтэн өвөл болсон. Монголчууд харин ч улам хөөдрөх тусам дуртай улам сайн зэрэгээ яг өвлийн талаар байлдаж исэн болохоор өвөл бол өөрсдөө хүүтний усууд ёстой монголчууд өвлөөс айхаагүй. Энэ дэлхийн түүхэн дээр их гарддаг сонирхолтой нэг юм үзэгдэл Оросод яг болдог те энэ өвөл болоод байдаг нэг хэсэг. Гэхдээ яг Орос руу айгуу сайхан Орос ер нь айгуу гоё өвөлтөө шүү дээ. Айгуу гоё бүр үлгэрийн юм шиг өвөлтөө. Тэг хин нэг нь дайрчихаар л амар хөөдөө өвөл болчиход. Германуудыг 2 дугаар дайны үед зөвлөлт рүү дайрчихад тэр чинь бүр буун ингээд хөлдөөд гацаад бүр буун гацтал хөлдөөд тэгээ нөгөөд чинь газар нөх ухаал тэгэл ингээл их олон эвгүй тийм юм болж исэн гэж яриа. Германы офицерууд хэлжсэн шүү дээ. Би 4 цэргийнхаа 3-ыг хүүтнээс олж алдчих инаа. Байлдахгүй хүүхэд шүү дээ манай цэргүүд гэж хэлжсэн. Банапартын цэргүүд бас. Банапартын цэргүүд бас хөлдөж өгчихсэн. Зүгээр ингээд цуваад ингээд хөлдөд үцгээдсэн. Гэтэл монголчууд бол ерөөсөө яагч гоо харьж өвөл нь бол өөрсдийнх нь эх орон төстэй нэрэ айхтар зуд болдог. Тэгээд даваад гарч ирсэн Орсын өвөл ер нь монголчуудад ер нь юу вэ? Байдаг л асуудал шүү дээ. Тэр байтугай аяг бол Орсын өвөл монголчууд дулаахан байгаа да. За, энхүү өнгөрийн эсрэг байлдах ажиллагааг зохион байгуулъя гэж Сүбэдэ шийдсэн. Энэ дайнаа би өвөл эхлүүлнэ. Одоо ингэж байлтна ийм болно. Яг ингэж хэлсэн. Русийн энэ одоо байдлыг одоо учир нь олчлоо шүү дээ. Орос ив нэгдэлгүй байсан. Тийм болохоор зэрэг Унгар руу халдахын тулд их
Пош одоо өөрсдөндөө бас таарна. Пош. Хэрвээ Орос дэлхийн эзэнт гүрэн болж чадаагүй бол Пош болох байсан гэж ярина. Ус туслаач нарыг дэлхий дахны үздэгэлтэй. За тэгэхэр чи зэрэг яаж ийн? Энэ Русийн их захгүй байдал Пошд бас их адилхан болж ирсэн. Сүбэдэ эхлээд дайнд тулдаанд орохынхоо өмнө өнгөрлө туршуул явуулна. Пош руу туршуул явуулна. Пошийн хаан тус руу. Туршуулууд ч н очоод бүгдээрээ одоо худалдаачны дүрээр мөргөлчний дүрээр ч гэдэм үү, тийм ээ? Ян зинзин дүрээр ороод тэр дотор нь ороод энэ ард түмний амьдралыг нь судалчаад буцаж ирж байгаа. За ингээд буцаж ирчээд маш их мэдээлэл өгнө. За тэгээд энэ мэдээлэл ингээд өгөхдөө тэр нь тэгсэн энэ нэгсэн энэ нэгсэн энэ нэгсэн гэсэн бүх мэдээллийг өгнө. Их Пош дөрөв хуваагдчихад байлаа. Дотроо хоорондоо жоохон хэрүүл уруултаа. Харин Унгар дөрөвдүгээр Бела хаан олон жилийн өмнөх агуу их Ариун Стефаны засаглалыг би бэхжүүлнэ гэж дан ганц монарх болох гэж маш их зүтгэж байгаа нь Унгарын Санвартан болон газрын эзэдийн дургуу хүргэж эрх мэдэл булаацалдсан асуудалтайгаа бас зөрчилтөнтэй байлаа. Нуу Санвартнууд нь бас эн чинь шашны юу байх ёстой мостой гэд өгөө тэгэж ярих бол хаан засаг та нартай сүм дотроо залбирлаа хиймээ. Дайсан гэрхэн бол та нар байлдаг юм шиг ухаан. За иймэрхүүл ийм хэрүүл уруулын юм бас болж л байгаа. Ийм зөрчил байгаа юм байна гэдгийг Сүбэдэ маш сайн судлаад Унгар Пошэрийн алируу нэхэлж арах вэ? Би Пош руу эхэлж арах уу? Унгар руу арах уу? Эний цаана ямар усуд байна гэхэд Бахаан байгаа гэж хэлж байлаа. Бахамийн хаан тус. Тухайн үеийн 13 дугаар зууны үеийн Бахаан. Одоогийн Чех. Тухайн үед Бахамийн хаан тус нэртэй. Ийхүү цаашаа жинхэн Софи нийслэлтэй Болгарын жижиг хаан тус ч гэдэм үү. За ер нь одоо Дорнд Европын усуд таарчаад байна. Унгар яг өмнөхөн Урминууд хараахан хүчрэгч чадаагүй Унгарын талбаанд ор арэ гэж амьсгаагаа авч амьдэрч исэн цаг байлаа. Эртний Ромаас салбарлсан юм л да. Гэвч бас л хүчгүй байсан юм. Сүбэдэ Дорнод Европын улс руу яаж дайрах талаар тактика боловсруулж байлаа. Монголын тал нутаг. Монголын эзэнт гүрний нийслэл Хар Орим хот. Их хаан Өгөөдө. Энэ их амттайхан дарс байх чинь. Ичээний ханаас авчруу? Би танд бэлдсэн юм аа. Нааш ойрт. Энэ их дарс чинь надаа үнэхээр таалагдчих байна. Чечний ихэд хим блэ? Намайг Муртасан гэдэг. Аанаас ирсэн. Би Персэн. Чи тэгэд яагаад миний ордонд ирв? Би Памирын их уус. Одоогийн одоо тэр Тажикстан ба штэ. Памирын их уус. Одоогийн Тажикстаны Памирын их уусын тэнцээ байгаа Ташкурган дээр байдаг. Но торгоны зам дээр дар судалт алчсан. Сайн байна. Чи тэгэд дарсаа худалдаа хийгээд явж байхгүй яасан юм? Би хаант нь таныг хамгийн сайхан дарсаар дайлиегээд хүрээд ирсэн. Чи тэгэд миний буурчин газар ороо юу? Тэгсэн тэгсэн. Дахиад нэг аягалчих. Цагаад ахыгээ дуудчих нэг сайхан жүн зөгчи. За за, нэг сайхан аягалчаад бэлдээд яв. Айлу, үзэсгэлэнтэй сайхан залуухан бүсгүйчүүдийг ийш оруулж иж надад арх, намайг архаар дайлуул. Намайг дарсаар сайхан шахуул. Бүжиглүүл. Муртазан, явж олно. Ойлголоо. Муртазан, ягаад ажиллаа хийхгүй хааныг ажиллаад байна? Гүйгүй. Хаан миний дарсыг өгсөн дарсыг уусан болохоор би баярлаад. Би чамаас нэг юм асуухад хаантан байнгын гэж дарсуудгүй. Үгүй. Гэхдээ ер нь хаяа сүлийд хаяа их хүртэх болчиход байгаа юм. Ойлгомжтой. Би хааны буурчин газар ажиллаж байгаа болохоор дөргөн хат намайг ийшээ томилсон шүү дээ. Тийм болохоор зэрэг би хааны дарсыг бэлтжиж болох уу? Дураараа л болохгүй юу? Яагад гэвэл би дарсны худалдаачин байсан юм. Болноо болно. Ямар ч лсэн хааны амттай сайхан дарс хийж бэлтжээ. Ойлголоо. Муртасан. Энэ дөргөн хатны шивгчэн байсан Фатима.
хар харин хотын эргэн тойрон бие үнэлж ирснэг тажиг хүүхэн байгаа. Нэг янхан хүүхэн. Энэ янхан хүүхэн яаж авч хагаад өгөөдөөний хатан дөргөний шивгчэн үн шивгч босныг би мэдэхгүй. Түүхэн дээр ингэж амьдчлаас гас их л авьяас хэрэглээв үз. Фатиматай энэ явалтж байгаад энэ хааны буурчин газар руу орчээ. Муртасан, чи маш сайхан дарсаар дайлдаг мөртлөө намайг дэндүү сайхан цингэл дунбуулдаг. Чи яаж ингэж чаддтив бэ? Чи дахиж дарсаар дайлаад надтай дахин цингэл үлдэхгүй мө? Болно, Фатима. Харин чи намайг буурчин газараас хааны буурчин газараас хизээч явуулж болохгүй шүү. Би тэнд хааны амтаа дарсыг үргэлж бэлдэж явах болно. Зүгээрээ, над даатчих. Би хатандаа хилээл болоо. Ойлголоо. Муртасан гэж юм бэ? Чи смайлити явуулсан. Одоо чи надад алуурч шүү дээ. Энэ хүн. Энэ хүн. Фатимата явуулдж хагаад юуруу хүрэтэрлээ. Хараар мод хааны буурчин газар хүрэтэрлээ. Одоо өгөөдөө хааны дуртай дарсуудыг энэ бэлдэж өгөх болно. За. Ямар ч л байс нэг иймэрхүү юм хар хорин хотод бүрлдэж байна. За. За маш их баярлаа. Бидэрт бас Монголын төх ингээд сайхнаар ярьж өгч байгаа судлаач бэлгэнтэй бол одоо үзэгчтэйгээ зүгээс бол өөрийнхөө зүгээс бол ахин дахин талархлаа гэж илэрхийлээ. За энэ хүрээд энэ удаагийн дугаараа төр завсарлаа. За дараагийн дугаараар эргүү уулзалтлаа. Баяртай. Thank you.